Guys, Элена үз дуусгаад 2 3 хонж нөгөө шууд бичлэг хий гэж бодсон боловч ерөөсөө нөгөө олон юм зэрэг давхцаад амжихгүй байсараад одоо л хийж байна. За, би бол 10-аас 5 онолгоо өгсөн. Манай Discord дээр ах намайг үзэхдээ нэг 8, 10-аас 8, 10-аас 7 болоотой үзээд үзээрэй гэсэн байсан. Ягаад ч надад бол нэг тийм амар жигд бус заа, ингээд нэг тийм filler анги яваал, тэгснэ амар boring уйдгартай анги яваад, тэгснэ нэг одоо юу гэх амар deep dark те, амар хүн сэдвтэй анги яваал, тэгсээ дахиад нөгөө уйдгартай анги гарч ирэл, тэгсээ дахиад нөгөө хүн сэдвтэй анги гарч ирэл, ерөөсөө л амар chill аниме хийх гээд байгаа юм уу, юу яах гээд байгаа мэддэхгүй те. Тэгж явж явж байсаа төгсгөлийн хамгийн сүүлийн ангид бүр ойлгомжгүй заяа, яг тэр ямар санаа шийдлэх гээд байгаа тийм амар олон Элена гараад ирсэн, бүгд зүгээр л өөр шийдвэр, өөр алхам хийцнээсээ болоод, нэг жижиг зүйлээс болоод хуваагдаад ийм ийм байдал төрсэн Эленанууд те. Энэ бүр миний хувьд зүгээр solid 10-аас 5, тэрнээс доош байж болох байсан боловч яг зарим нэг амар deep зохиол ч юм уу тий ангиуд нь, тэгээд зураглал энэ тэрийг бодоод 10-аас 5 онлоо өгсөн. Одоо болохоор Норогами үзэж байгаа. Тэгээд үз дуусгаад Норогами дээр бас review бичлэг оруулнаа. Илээн айлаа.